За, та бүхэндээ мал эмнэлгийн хүрээлэнгийн молекул генетикийн лабораторийн судлаачдын технологиг нь боловсруулсан Дэлтамун бэлтгэлийг танилцуулъя. 2010 оноос хойш судалгаагаа хийж эхэлсэн энэхүү бэлтгэл маань мал амьтны бэлчээрийн хачиг, шар ширх, хөх ширх, хүрд, шарз зэрэг шимэгчээ сэргийлэх, эмчлэх зорилттой ийм гадна тусаалахын бэлтгэл юм аа. За, Дэлтамун пурын бэлтгэл нь тосон суурьтай учраас малын гадна шимэгч эрс ихсдэг үл хаврын улиралд хэрэглэхэд нэн тохиромжтой. Та малынхаа тооноос шалтгаалаад 100 г, 500 г, 1 литрээр савласан Дэлтамун пурын бэлтгэлээс сонгон авах боломжтой. Байгаль орчинд сөрөг нөлөө буй малын биед үлдэгдэл бодис бага хуримтлагддаг. Дэлтамун пурын эм нь одоогоор манай худалдаанд байгаа импортын бэлтгэлээс хямд үнэ, хэрэглэхэд хялбар байдал, сонголттой савлгаа, бүрэн баталгаажсан үр дүнтэй үндэсний шинэ бүтээгдэхүүн гэдгээрээ ялгагдана. Бид судалгааныхаа ажлын үр дүнд уг бэлтгэлээ Монгол Улсын оюуны өмчөд бүртгүүлээд патентын эрхээ авсан байгаа. Мал эмнэлгийн хүрээлэнгийн дэргэд 2016 онд байгуулагдсан гарааны Vetbiotech компанид Дэлтамун пурын бэлтгэлээ бид үйлдвэрлэж байна. Одоогийн байдлаар Монгол улсын хэрэгцээний 10%-ийг л үйлдвэрлэж чадж байна. Цаашдаа бид 100% үйлдвэрлэж дотоодын хэрэгцээгээ бүрэн хангах зорилго тавиан ажиллаж байна. Ингэснээр арь ширний үйлдвэрлэлийн үнэт түүхийд малын арь ширэнд үүсдэг амьд үеийн гэмтлийг бууруулахаас гадна бэлчээрийн хачгаар дамждаг өвчний эрсдэлийг бууруулах, цаашлаад малын тараг хүчийг нэмэгдүүлэхэд зохих хувь нэмрээ оруулна гэж бодож байна.